Сайн байцгаана уу? Цахим орчинд байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ нэгэн сайхан мэдээг дуулгах гэж байгаа та миний хувьд үнэхээр их баяртай байна. За миний хувьд дэлхийд алдартай гоо сайхны арьс арчилгааны бүтээгдэхүүний дэвшилдэг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг Touch Beauty компани Монгол дахь албан ёсны дистрибьютор болоод өнөөдөр энэхүү үйл ажиллагаагаа албан ёсоор нээж байгаамаа. Тэгэхээр Touch Beauty компани нь ямар компани байдгийн болоо гэж та бүхэн маань бодож ээж магтгүй. За энэхүү Touch Beauty компаниг анх 1999 онд Британд үүсгэсэн. Одоо бол дэлхийн 80 гаруй улс орнд 3000 гаруй сүлжээгээр гоо сайхны арьс арчилгааны хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд технологи бүхий төхөөрөмжүүд бүтээгдэхүүнүүдийг худалдаалдаг юм алдартай юм компани байгаа. Тэгэхээр миний хувьд Touch Beauty компанитай хамтран ажиллаж эхний удаадаа одоо дөрвөн төрлийн арьс арчилгааны аппарат бүтээгдэхүүнүүдийг одоо албан ёсоор оруулж ирээд байгаамаа. За энэ компани маань Yuren olo dilkhiin zakh zeelig buren ezeltsen gej hilj bolno. Evropiin zakh zeelt hediine tanigtsan, Amerikat hediine tanigtsan, Aazad ch gesen odo hudaltaalagddag 80 garu uls orond 3000 garu suugar hudaltaalagddag iim bütegtkhünüüd baiga. Za edger bütegtkhüne bi önödör zökhön öörö tanilzuulaa zogsokhgui. Yag odo meregjliin imjiig ursan baiga. Inge ta bükhende odo nara go saikhni salooni imj büdee imjtege hamtarj edger tevshildeg bütegtkhünüüdei tanilzuul golno. За миний урилгыг хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Энэ өдрийн мэнд төргий. Баярлалаа. Чамд энэ өдрийн мэнд төргий. Тэгэхээр энэ гоо сайхны арьс арчилгааны дэвшилтэд энэ тоног төхөөрөмжүүдийг бол бид нэр ерөнхийдөө салаанд очиж ерөнхийдөө хилэгдэг л дээ. Арьсаа гуйжруулдаг, халуун хүүтнээр эндүүдүүлдэг, тэ V line хэлбэртэйгээр массаж хилэгдэг. А гэтэл эднэрийг маань аль хэдийн 20 жилийн өмнөөс эхлээд ингээд хийгээ дэлхийд даяар гэртээ хэрглэж болохоор болгоод ингээд худалдаалаад эхэлсэн байна л да. Ер нь эдгэрийг гэртээ хэрглэхээр хэр үр дүн гарах болоо? Та зөвхөн мэрэгжлийн хүний хувьд юу гэж бодож байна? Арьс арчилгааны эмнэлэг цаваа тусгай үйлчлэгээтэй салоонуудад та хэрэглэгдэв. Шин технологи, шилэг технологи, хэвшил технологиг одоо бид нар гэртээ хэрглэж болохоор болчлоо шүү дээ. Орой амарцуулж байгаа л. Тэгэхээр тэр технологиг Монголд оруулаад ирсэн та бүхэнд их баяртай. Тэгэхээр одоо бид нар яах вэ? Яах болж байна гэхээр гэртээ сайхан амарцуулж байгаа л. Тусгайлсан эмнэлгүүдээ салоонуудаас авч болдог үйлчлэгээ, үйлдэлүүдийг арьсандаа бид нар өөрснөө хийж Аха. Одоо чи салаанд очисонтой тэнцвэрлэх хэмжээний үр дүн энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхээр гараад ирнэ. Гараад ирнэ. Аха. Гэхдээ энүүгээр бол одоо нөгөө талаар салаанд битээ очихыг гэж байгаа үг бол биш шүү дээ. Яг тэр хүн болгон энэ цаг үед чинь завтай, завгүй, янз бүр байгаа. Тэр болгон очиод ээж чадахгүй хүмүүс ч байгаа ш. Арьс арчилгааны арьсыг эрүүл залуу байхад хамгийн нэгдүгээр шат нь гэрийн арчилгаа, өдөржилтний арчилгаа. Тэр бид нар энэ аппаратууд болоод бүтээгдэхүүнд ашигласнараа маш зөвхөн тэгэр хэрэгжүүлж болохоор болж байна. Би бас энэ бүтээгдэхүүнээ оруулж ирэхээ өмнө нэлээд судаллаа л да. Тэгээд дэлхийн одоо алдартай одуудын гоо сайхны одоо нууцуд ямар бүтээгдэхүүнүүд хэрэгждэг юм бэ гэдээ ингээд үзүүлсэн влогууд нэлээд байна. Тэрэн дунд одоо бүтээгдэхүүнүүдээ дандаа энэ одоо бустеруудээр эдгээр одоо аппаратуудаар тий энэ девайсуудыг хэрэглэж одоо нүүрэндээ хэргэлдэгэ, хүзүүндээ хэргэлдэгэ, тэр битэл зарим үед гартаач гэсэн массаж хийдэг гэд өлний танил одоо дэлхийн адуу жишээ тэгж байгаа юм байна л да. Ийм аппаратуудыг ашиглаад биеийн бүх хэсэг ашиглаж болно. Тэг. Нөгөө талаараас гэр бүлийн хэрэгцээнд ч гэсэн ашиглаж болох юм байлээ тий. Гадны ээж нэг шигч нэж ба. Бүх насны хүмүүс ашиглаж болно. Аха. За тий. Эхний бүтээгдэхүүн болохоор чинь ультрасоник бити девайс гэд одоо олон үйлдэлт хит авианы төхөөрөмж гэж бид нар орчуулад байгаа нь зөв үү? Зөв. Тий. Хит авиа маань одоо хүний арьсанд ямар нөлөө үзүүлдэг юм бэ? Жишээ нь одоо энэ байх шүү дээ, тий? Ультрасоник хит авиа бол арьсны эд хөшөө их гүнд орж үйлчлдэг. Тэгэхээр яаж юм гэхээр эсийн гүнд орсноор тусаан хэмжээний дүрт нь сайжруулж байна. Хоёрдугаар нь яаж юм гэхээр бидний арьсыг эргүүл залуу толгор болгоч гэдэг тэр боцоодын ялгалт нийлгэжлтийг нь их сайн идэвхжүүлж байна. Тийм үлдэлтэй энэ ультрасоник. Дээрээс нь энэ дотор үйж байгаа ион хасах нэмэгч нь ион. Энэ нь яг ямар үйлдэлтэй вэ гэхээр хамгийн нэгдүгээр нь арьсыг гоожилт. Арьсыг өгцөн арьсыг бид нар цаг тухайн бүрт нь гоожилж арьс өнгөлөг толгор дараагийн үйлдэлтэй сайн мэдгэхээр араас нь
араас нь бидний дөрөсөн бүтээгдэхүүнийг 100% одоо чинь энэ бүтээгдэхүүнээр ингэж амлалтаа одоо хэрэглэхэд ер нь бид нар бүгдээрээ маш хялбар. Ерөнхийдөө 3 горимтай төхөөрөмж асаалаа цэвэрлэг гормоо сонглоо эсвэл чигшүүлэх хамгийн сүүлд нь өргөх одоо V line болгох гэсэн юм 3 горимтай арьс арчилгааны за тэгин гута одоо энэ хошуу гэж ярих энэ эсгийн одоо юу гэж хэлэх вэ хошууны эсгийн юм гүдгэр байгаа юм одоо энийг ингээд одоо цэвэрлэгээ хийхээрээ цэвэрлэгийн арьсыг маш сайн гоожуулна. Дээрээс нь батг бас өнгөц батгуудыг бол энүүгээр шавчдаг юм байлээ. Хар батгнуудыг арьсын өнгөцтэй батгуудыг шавчдаг. Бид нэр одоо ингээд нэг сар мар болоод нүүрнийхээ арьсыг нэг сайхан цэвэрлүүлгийг л гоо сайхан төрчөөд яг ийм үйлчлэгийг авдаг аахгүй юу? Гэтэл одоо энийг гэртээ их боломжтой. Нөгөө талаар нөө өсвөр насны хүүхдүүдэд бас батгшилтын асуудал байдаг штэ. Хүүхдүүдтэй хаваад өчгöd бас ерөөхдөө арьсаа цэвэрлэх боломжтой. Дараагийнх нь энэ одоо чигшүүлэх өргөх одоо энэ үйлдэлүүдийн болохоор энэ гүтгэр талаар нь гүтгэр талаар хийчих юм боломжтой юм лээ. Давхар чичиргээ байна уу? Давхар чичиргээ. Вибрац байгаа тийм. Тэгэхээр одоо чичиргээгээ хүчтэй, дунд, илүү хүчтэй гэсэн юм гурван янзын гормоор сонгоод чичиргээ хийд юм лээ. Тэгээ энийг би нөгөө авчирснаас хойш энэ бол 7 өнөخت 1 мө 2 удаа хэрглэж байна. Би нэг 3 удаа хэрглэсэн. Тэгээ надад бүр үнэхээр супер таалагдчихаа. Яа тэгэхээр ингээд заримдаа ингээд бас нэг гоо сайханд очиж шахуулчихад чаашийн те өөрөө шахчаараас чадахгүй ингээд нэг ганц нэг батар матар энэ тэнд гарцаад тэрийг маш сайхан цэвэрлэж байна. А нөгөө талаар арьсыг бүр үнэхээр гоё цайруулад л. Тэг би одоо ингээд бодхоор зүгээр нэг төмөрөөр ингээд амгартал ягаараа ингээд цайруулдаг гэдэг юм. Тэгэхээр нөгөө нэг улт хитавны улт ультрасоник нь л ерөөсөө ультрасоник нь л арьсныг үндэх цусан амжийг сайжруулад тэрийг дагаад бидний арьсыг өнгөлөг, толгойг гүлгөр болгох боцодын ялгарлтыг нэмэж өгч. За энэ халуун хүүтэн эндүүг бол одоо гоо сайхны салоонуудад бол бид нар зөндөө хийлэгчээсэн. Тэгээд энийгээр яг эндүүлэхэд мэдээж одоо хялхсан өрчлөө мөрчлөө энэ төр арилна гэж тэгж байгаа. Надад бол нэг таалагдсан юм нөгөө ингээд ятаргаа талхигтаа. Нэг яг гоо ингээд бүлээн ингээд чин өөртөө тавьж байгаа юм шиг ингээд дараа нь ингээд сайхан хүүтнэр ингээд мөсөөр очиж байгаа юм шиг. Тэгэхээр арьс чангарсан мэдрэмж байна. Тийм мэдрэмж байна гэхээр халууны үйлдэл чинь нэгдүгээр нь идэсийг сайхан цусан амжиг сайжруулдаг идэсийг хөөлгөө. Гаднаас юу ч орж ирэхэд бэлэн болгоод бэлтчих чи тээ. Тэгж л бид нар массажтай гоцлоод бас чичирээ хэрэглэж чичиргээ байрсантай хэрэгжээтэй чангалах гэж байгаа юм уу? Тайруулах гэж байгаа юм уу? Батгыг арилгах үржлийн ишрийг үйлдэлэх гэж үйлчлэх гэж байна. Тэр бүтээгдэхүүн шингэлтийг сайхан хүлээж авах бэлэн болгоод арьсаа идэсүүдэд хөөлгөө тавьчихчих тийм. Тэгээ массаж хийх явцдаа бүтээгдэхүүнээ сайхан шингээд ороод үрх газраа хүртлэе үйлчлэгээ үзүүлээ араас нь хүүтэн орж ирж байгаа нь арьсыг чангалах. Блоклох. Ийм үйлдэл. Яг энэ бүтээгдэхүүний нэг дэлхийн нэг алдартай нэг ловер охин хэрэглэсэн байлээ. Бара 2-3 сая дагагчтай. Тэр охин болохоор энийг яаж хэрэглэсэн гэхээр витамин С-ийн нөгөө ууснаар тийм халуунаар нэмдүүдээд тэгээд дараа нь хүүтнэр нэмдүүдээд 14 хоногийн дотор ингэж цайрсан гэд бодит үр дүнгээ YouTube-д үзүүлж илээ. Тийм витамин С яагаад гэхээр өөр хамгийн өндөр антиоксидант хорлогыг тайлах. Дэрэс нь цайруулах үйлдэлтэй. Тэгэхээр бидний энэ аппарат нь тэр бүтээгдэхүүний үүдлийг өшөө дэмжиж яшны хүрх хөстэй газарт нь хүргээд гарах үйлдэлүүд үрдүнгүүд 100 болгож өгч. Зүгээр нэг массажгаа хийлгээд массаж гараараа хийгээд маска тавиад бүтээгдэхүүнөө түрхэхээс эдгээр хэд дахин илүү үйлдэл. Тэгэхээр үргэлж залуугаараа байх боломжийг нь олгож байна. Нөгөө талаар одоо ингээ учиргүй ингээд тнийгээд бүр хитэн насаар залуу харагдахгүй маа гэхэд өнөөдрийнхөө тий арьсыг ингээд хатгалаад 7-10 жилээр байх юм боломжтой юм байх л те. А нөгөө талаар эднэр маань ингээд нөгөө нэг авч явахад айгүй боломжтой. Зориултын уутанд нь хийгээл цүнхэндээ хийгээл аваа явчихна. А тэгээд одоо бид нар ч бас нэг монгол хүмүүс чинь яг шунаг нэг юм хэтрүүлчих гээд штэ. Тгийх боломжгүй яа гэхээр ингээд нэг горим нь одоо 2 минут бол 2 минут ажиллаад өөрө унтарчин. Дараагийн горим нь 3 минут арьсаа илэх ёстой байтал 3 минут ажиллаад унтарчдаг. Аюулгүй ажиллах талаас их. Тий. Тэгээ яг одоо стандартын дагуу, гормын дагуу зөв хадгалаад, зөв цэнэглээд байх юм бол энэ бол насан туршийн хэрэглээ болох юм байлээ. Тий. За энэ болохоор крем бустер
гэсэн. За крем бустер гэхээр баг бүсгүүчүүд маань ихэнх нь ойлгож байгаа бүтээгдэхүүнийг арьсан шингэн. Тий. Бүх бүтээгдэхүүнийг одоо сүүн шингэн нэрээ цэвэрлээд нөгөө эссенс мессенс одоо юу гэдэг бүх үе шатууд дээрээ энийгээр цэвэрлж болно. Тэрнээс гадна энэний бас нэг давуу тал нь юм юм бэлээ. Бөгчтэй энд нь хөнгөө тогтоогоод ингээд хийгээд тэгээд цэвэрлгээгээ хийдэг. А цэвэрлгээ нь болохоор тодорхой хэмжээний чичиргээтэй. Тийм бол одоо жирийн ингээд нөгөө өөрснөө угааснаас баг 8 дахин илүү хүн цэвэрлэх боломжтой гэж байгаа байхгүй. Тэгээ энэний хоёр дахь горим нь болохоор гэрэлтэй. Энд яриа нүдний аппаратын хоёр гэрэлтэй байгаа даа. Тийм гэрлийн имчилгээ бас арьсанд ярьж байна. Гэрлийн имчилгээ одоо сүүлийн үед гоо сайхны имчилгээний практик. Энгийн гоо сайхнууд бол имчилгээний гоо сайхны тийм үйлчлэгийг маш их хэтэрч байгаа дэлхийд баяраа. Гэрлийн тэр улаан ягаан хөөх туяануудыг ашиглаад арьсыг томлох ч юм уу, үрлийг бас дарахаа хангах юм уу, тариулах ч юм уу тийм үйлдэл байдаг байдаг. А энэ дугаа улаан туяа нь яаж юм гэхээр коллагений нийлэгчлийг сайжруулдаг. Бас үрсэлийг дарна гэдэг. Үрсэлд дарна батгатай ажилласан. Тийм. Үрсэлтэй ажилласан. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд их батгах шдэг тий. Аха. Тэр биш үү. Тэгээ бас яг энэ крем бустер дээр чийгшүүлэх, цайруулах горимтой юм билээ. Тэгээ яг эднэрийнхээ одоо энэ асаах унтраах төвчлөл дээрээ дараал өөрөө сонгоол. Ий чинь бүгднгийн нэг өдөр хэрэгэлсэн ч болно. Цөхөн одоо цайрмаар байгаа бол цайруулах горимоо хэрэглэхээсэн ч болох юм билээ. За энэ бол нүдний цахны одоо бүтээгдэхүүн. Тэгээ захвал хамгийн түрүүнд одоо өсгөлддөг шүү дээ тий. Энэ маань юм гурван горимтой юм билээ. Удаан дарж асаагаад халуун бас халуунаар эндүүддэг. Дараагийнх нь болохоор гэрэлтэй. Тэнгуута чичиргээтэй гэрэлтэй. Тэгэл бас түрүүний нөгөө үйлдэл бүгдээрээ хам ультрасаунд дээр яригдчихсэн. Тэгэхээр нүдний эргэн тойронд яг бид нар тусгаалаа арчилгаа хийх ёстой байдаг вэ гэхээр тэр өвчин мэлчханад маш бас коллагений нийлэгжил маш багчдаг гэсэн үг байна. Тийм учраас бид нар тусгаалаа арчилгаа хийх хэрэгтэй. Шаардлагатай байдаг. Зөвхөн зориулсан тоос. Зөвхөн зориулсан маск одоо тэгээд дэрэсний аппарат шүү дээ. Тий. Тэгээд нэр маск тавьчаад бас энийг өөрөө дандаа эмдүүдт юм билээ шүү дээ. Энэ эмдүү, энэ крем бустер аль бүр яг маскны араас тэрийг одоо хэд дахин одоо илүү сайн шингээж өгөх зорилтоогоор хэрэглэгддэг. За тэгээд эдгээр одоо ийм твшилтэд энэ төхөөрөмжүүдийг та бүхэн арьсаа одоо арчлахдаа өдөр тутамдаа хэрэглэснээр үргэлж одоо залуугаараа байх боломжийг олгож байгаа юм байна. Нөгөө талаараас хүмүүсийн цаг зав мөнгийг бас энэгээр хэмнэх боломжтой. За яг гоо сайхны бид нар ингээд тос нэг косметикний одоо нэг ком авахад нэг хагасжил хэрэгэлдэг шүү дээ. Гэтэл энэ маань ком авах мөнгөнд бол өхөрхөр тийм өндөр үнэтэй биш шүү дээ. Яг нэг дундаж 100 хэдээс 300 хэдэн мянган төгрөгийн хооронд байгаа. Үнүүдийн би мессенжерээр та бүхэн хүсэл надаас одоо нарийн авах боломжтой. Тэгээд энийг одоо яг ашиглах зааврын мөрдөөд хэрэглэх юм бол хэдэн жил хэрэглэж болох нь шүү дээ. Насан туршдаа хэрэглэх юм. Тий. Тэгээд одоо бүгдийн яг гормын дагуу цэнэглээд зориултынхаа нуутанд хийгээд хадгалаад цэвэрлгээгийн зөв хийгээд байхад насан туршдаа одоо хэрэглээд залуу байх боломжийг олгох нэ. Touch Beauty хэмээх дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн хамгийн одоо чанартай, нэр хүндтэй гоо сайхны энэ бүтээгдэхүүнүүдийг авч хэрэглэе гэж байвал доорх хайгуудаар одоо утсаар ярьж эсвэл бидэнд лөө зураас бичиж хүсвэл одоо манаас офис дээр ирж зөвлөгөө авах ийм боломжтой байгаа. Тэгээ одоо нөгөө коронавигээ бас хүмүүс тэр болгон гадуур гарахгүй байгаа учраас бид нэр нь хөргөлтийн үйлчлэгийг явуулж байгаа. Тэгэхээр та бүхэн хүргэлтээр мэдээлэл аваад хэрхэн яаж хэрэглэх талаарх нарийн одоо дэлгэрэнгүй видео болоо текстүүдийг би та бүхэнд бас мессенжерээр өгөх боломжтой. Ингээд захиалаад хөргүүлээд авах боломжтой шүү. За ингээд өнөөдөр ийм сайхан өдөр ингээд дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн энэ бүтээгдэхүүнийг монголчуудтай танилцуулж байгаа да. Манай одоо үйл ажиллагаа эхэлж байгаад би бас их баяртай байна. Гэр баяртай байна. Тий. Ажлын маань дэмжиж байгаас танд баярлалаа. Тэг амжилт хүсье. Та амжилт бас амжилт хүсье. Тэг удахгүй бас хоёулаа лайваар ганц нэг зарим төхөөрөмжүүдэд хэрэгэлж бас үзүүлэе гэж. Тий, тэгээ нарийн заамууд. Тий, нэг нэгээр үйлдэлүүдийн нэг хурцлан. Яг гоо. Наривчлсан үйлдэлүүдийг нэг нэгээр нь та бүхэнд үзүүлнэ. За баярлалаа. Анхаарлаа хандуулж үзсэн та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье.